өрөөндөө төвчгч таа хүн амар амгалан байцгаана уу? Хүн ертөнцийн нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар эхэлж байна. Өнөөдрийн мэдлэг нэвтрүүлгээр бэлэг оюуны ном судраас та бүхэндээ танилцуулна. За, эдгээр номнууд нь төгс гэгээрэлд хүрсэн их багш нарын номнууд бөгөөд шавнартай болоод бясалгагч нарт зориулан гаргасан мэдлэг олгох зориулалттай ийм номнууд байгаа. Энэ номнуудыг одоо энэ лав гарагийн мэдлэг нэвтрүүлгээрээ, хүн ертөнцийн мэдлэг нэвтрүүлгээрээ тав хүндээ хүргэж байх юм аа. За, өнөөдрийн дугаарт ерөнхийдөө өнөөдөр мэдлэг нэвтрүүлэг маань эхний тугаар явж байгаа учраас тайлбарлах, танилцуулах маягтай ийм явж өнгөрье. Ерөнхийдөө ямар номнууд байдаг вэ, яадаг вэ гэдээ ингээд танилцуулъя. За, эдгээр одоо бяцлахад бүтээлийн ном тохиомлууд одоо хамгийн анхных нь одоо 6-аас 5000 жилийн өмнө зохиогдсон ард түмний одоо бэлэг оюуны цангааг тайлж мэдлэгт нь тусалт нэмэр болж ингэж явж ирж илтэй. За, тэгээд ер нь энэ бяцлалын замроор замнагчийн хүмүүст гарын авлага болж исэн эдгээр одоо номнуудаас хамгийн эхлээд ямар ном одоо сургаал хүн төрлөختөнд одоо анх танигдж байсан бэ гэдгээс нь эхлээд ингэж яг тайлбарлаад явчихъя. За, эхлээд бол ведийн сургаал бол одоо хамгийн анхны бэлэг оюуны энэ сургаал номлолын одоо хамгийн ихний ах булган болж ингэж түгэн дэлгэрсэн гэж үздэг. За, энэ ведийн сургаал нь бол Кришна бурханы айлдвараас үүдэлтэй ингэж гарсан юм сургаал байгаа л да. За, энэ бол одоо хүний одоо дотоод мөн чанар энэ талаар бол маш дэлгэрэнгүй тайлбарлаж яг л одоо 5000 жилийн өмнө байсан одоо зохиогдсон тэр одоо анхны төрх байдлаараа одоо анх айлцсан төрх байдлаараа гэж одоо хэвлэгдчих явж одоо түүний гойлтгүйгээр одоо өдөр хүртэл дамжуулсан гэж ингэж үздэг юм байна. За, тэгээд энд одоо ведийн сургаалаас үүдэлтэй надад бол одоо 3 ном байна. За, нэг нь бол одоо энэ Бхагавад Гита гэд энэ ном байна. За, ер нь ингээд энэ одоо өнөөдөр ингээд энэ Бхагавад Гитагийн юунаас ерөнхийдөө танилцуулна. Уншиж та бүхэндээ уншаад тэгээд тэр одоо энэ номыг худалдаж авал одоо ийм юутай болох юм байна. Мэдлэгтэй одоо нэмэр болох ийм чиг хандлагатай номнууд юм байна гэсэн ийм танилцуулга юм яг ингэж энэ ном энэ нэвтрүүлэг явах юм аа. За, ингээд Бхагавад Гита гэдэг энэ одоо хамгийн анх айлдсан төр байдлаараа өдий хүртэл хадгалагдаж ирсэн ийм одоо ведийн их гүн сутр энэ одоо юм зузаа гэж хэлэгдсэн байдаг. За, энэ сутрыг бол одоо Бурхны хайцталд Бхактивиданта Свами Прабхупада гэдэг энэ Кришнагийн ухамсарын олон улсын нэг хэмлэгийн үндэслэгч Ачарья гэдэг энэ хүн тайлбар хийж бичсэн байгаа. А, яг одоо Бхагавад Гита маань бол ийм зузаан биш л дээ. Тэгэхээр энэ дээр тайлбар хийж одоо орчин цагийн хүмүүст ойлгохоор тэгж тайлбар хийж ингэж бичсэн ийм гайхамшигтай юм ном байгаа. За, энэ ном бол
одоо айл болгоны номын санд зайлшгүй байх ёстой номын нэг ээ. За энэ Бхагавад-гитагийн нэг ном байж гэн. За ингээд мөн энэ Савами Прабхупадагийн бас тайлбартай энэ ярилцлага мэдлэгний юм уу завсаргасан. Өөрийн дотоод руу аялах уу гэдэг ийм ном бас одоо миний гарт байна. За энэ бол нэлээд олд суурл байдаг. Тэгээд энэ одоо ведийн сургаалыг ер нь айл бүр гэртээ авч энэ хүүхдийн ядуугаар нэг хүүхдэд одоо нэлээд сайн уншиж ярьж өгч ингэж сэтгэлэн дадуулж явах ёстой ийм номнуудын нэг ээ. За дараагийнх нь төгс төгөлдөр асуултууд, төгс төгөлдөр хариултууд гэдэг одоо энэ мөн одоо Свами Прабхупада орчин цагийн сэтгүүлчдийн сонирхолтой асуултанд хариулсан ийм бяцхан ном байгаа. Эндээс бол маш их юм ойлгож авч болно. За ийм ном бас ингээд байж болж байна. За бяцлал бүтээлийн орчин цагийн энэ төгс гэгэрэлд хүрсэн багш нарын одоо энэ бурхны үгийг дамжуулсан энийг одоо ведийн сургаалаас улбатай тэр бүх шашин суртахууны болоод энэ бэлэг оюуны чиглэлийн энэ сургаал номдлуудыг одоо ингэж тухайн өөрийн цаг үедээ тохируулан хүмүүсийн энэ үзэл ухамсарт нь тохируулан ингэж өөр өөрсдийнхөө номдлын сургаалыг айлтсан энэ төгсгээр төрсэн багш нар байдгаа. Тэдрээс дурдвал одоо ингээд хамгийн одоо ахмад нь болвол Шри Чинмой багш байна. Рави Шанкар багш байна. Ингээд Оша багш байна. Одоо ингээд төгсгээрсэн Амит Сэрвэн байгаа, Чинха багш байна. За тэгэл өөр ингээд зөндөө олон багш нар байдаг. А зөв яг дэлхийн дэдэд яг бяцлал бүтээлийг эрхэмлэн энэ одоо тэр бэлэг оюуны энэ зам бүрлөө одоо шуудран орох тэр зам мөрийг нь одоо эргэл туцалтгүйгээр ингэж тавьж өг зоригтой энэ шавнырыг төрүүлсэн энэ одоо дөрөн их багш байдаг. За тэндээс одоо хамгийн одоо Монголд анх удаага хамгийн их хүчтэй төрж орж ирсэн анхны одоо их багш бол Чинха багш байдаг. За Чинха багш бол 1990-ийн оны дундуур Монголд одоо дэлгэрч сургаал номлол нь Чинха багшийн сургаал номлол нь Монголд дэлгэрэн хөгжсөөр одоо үдий хүрсэн байна. За тэгэхээр тэрний одоо монголчуудад хамгийн одоо анхны гарын авлага бос тэр ном нь бол энэ Агшин зур бэлэг нэгдлийн түлхүүр гээд энэ ном байдаг. 1-р дэвтэр. Энэ ном бол Монгол Чинха багшийн шавнырын хамгийн анхны уншиж танилцсан Чинха багшийнхаа ном тэр сургаал номлолыг ойлгож мэдсэн энэ хамгийн анхныхан тэр мэдлэг олгосон ном нь энэ ном байдгийг. Энэ ном бол одоо яг ингээд Кирилл Монгол дээр байгаа боловч яг тэр уйгурчин одоо хэлний одоо өвөр монгол хэл аваад зүйн одоо бичлэгээр бичигдсэн. Тэгээд шууд Кирилл хүсэн дээр хөрвөөлөгдсөн ийм ном байгаа. А яг бол их хов нь бол шатад хэлнээс орчуулсан. Шатад хэлнээс өвөр монгол руу орчуулсан ийм ном байдаг. За тэгээд энэний тэр энэ үг хэл, энэ үйлбэр зүйн найрлага энэ нь бол ерөөсөө яг л өвөрлөгч нарын хэл зүйн аваа зүйн энэ онцлогтой яг л энэ онцлогоор бичигдсэн байдаг л да. Гэхдээ энэ бол нэг тийм ойлгохдохгүй тийм хэцүү юм бол байдгүй. За ийм ном анх одоо Монголд 90-ад оны дундаас ингээд ардчлалын дараахан орж ирж
бэлэг оюуны мэдлэгтэн тус нэмэр болж ижээ. За тэгээ дараа нь Рави Шанкар багших, за тэгээ Шри Чинма багшийн та маш олон номнууд байдаг. Шри Чинма багш тийм багшийн одоо тэр савнер болвол бас 2000-аас 2000 оноос хойш бол нэлээд тийм хүчтэй үйл ажиллагаа явуулж одоо багшийнхаа ном сурвал ном зохиолыг одоо орчуулж хэвлэлж ард түмний хөвтөл болгож одоо хүртэл ингэ явж байна л та. Энэ бол масайхан тийм үйл ажиллагаа байдаг. За тэгээ дараа нь Чинга багшийн дараа чингэл Ошгар Шри Чинма багш Рави Шанкар багш 2000 гарснаас хойш л ер нь Оша багшийн номнууд бас нэлээд тийм төлхөө хөвлөгдөж гарч эхэлсэн. Оша багшийн Монгол шав Ачима гээд орчуулагч редактор Оша бяцлалын төвийн тэргүүн гээд ийм бүсгүй байдаг. Энэ бүсгүйн одоо ач буйнаар ерөөл буйнаар одоо энэ Оша багшийн номнууд орос хэлнээс орчуулагдсан Монголд 2000 оны ихэр одоо орчуулагдаад ард түмний бэлэг оюуны хүртэл олсон байгаа. За тэрний хамгийн анхных ном бол энэ Эр хэрэгтэй үний тухай гэсэн энэ Оша багшийн ном байдаг. Оша багшийн сургаалууд нь маш богинохон товчхон мөртлөө маш тийм оновчтой тийм ном байдаг. Энэ ном бол тэгээ зарим үедээ бол онч мэрэгэн үгс маягаар ингэж бичигдсэн ийм сайхан гэгээ татуулсан ийм сайхан бүр гэрэл гэлбуулсан ийм сайхан ном байдаг. За тэгэл дараа нь ингээл Оша багшийн номнууд зөргөлжилсэн, Чинха багшийн номнууд зөргөлжилсэн. Тэгэл Чинха багшийн агшин зүрийн бэлгнийг төлхөөрийн энэ бас энэ үлгэр дэвтэр гэдэг ийм ном бол ерөөсө үнгүү тарагдаж Монгол айл болгон чахвал одоо байдаг ийм ном байгаа. За энэ ном дээр бол одоо яг энэ Ариавлын бяцлалаар бяцлах түүний одоо талаар дэлгэрэнгүй тийм мэдээллийг энэ номоос авчиж болдог. Ийм ном байгаа. Энийг бол үнгүү тараагаа тэгээ Чинха багшийн энэ дэлгэрүүлж байгаа энэ нэг Ариавлын бяцлалын арга гэдгийг одоо эндээс жиргэд нь ойлгож аваа. Тэгээд холбогдох хүмүүстэй уулзаад энэ холбогдох утас хүмүүс бүх харилцаа холбооныхын бүх юмнууд нь байж байгаа. Гэхдээ ингээд ийм үлгэр дэвтэр байх их тийм зүб байт юм байна лээ. Тэгээд энэгээр нь дамжуулаад хүмүүс их тийм харьцаж ингэж явдгаа. За тэгээд Чинха багшийн оюун санааны дадал бяцлалын нууц хялбар аргууд гэдэг одоо бяцлал хийхэд одоо юу юунд анхаарах ёстой, ямар одоо тийм арга байж болох уу гэдэг талаар ингээд дэлгэрэнгүй бичсэн юм сайхан ном байдаг. За энэ ном бол бас одоо Монгол Чинха багшийн Монгол шавнырийн одоо хичээл зүтгэлээ бүтэж орчуулагдаад одоо Чинха багшийн шавнар өөрсдөө энэ номыг нь орчуулж ингэж хэвлүүлэх ажлыг нь өөрсдөө ингэж зохион байгуулад мэдээлэл гаргасан байдгийг. За энийг ийм оюун санааны дадал бяцлалын нууц аргууд гэсэн ийм бас нэг ийм сайхан ном байгаа. За эндээс болвол нэн бяцлал хийж нэлээд өнцгийрэх тийм одоо шатанд орсон тийм хүмүүс одоо уншуулж тохирсон ном л доо. За нэг ийм ном одоо энэ бол энэ номнууд бол бүгд одоо энэ интерномын дэлгүүр болоод бусад номын худалдаануудаар худалдаалагдаж байгаа юм байна уу да. За тэгээд энд одоо мөн одоо Оша багшийн номнууд байна. Энэ номноос чинь өмнө Оша багшийн бас нэгэн ном бий. Бэлэг ухааны шастер, чандын чандад гэдэг одоо ийм сайхан хийвэлсэн англиснээс одоо бадрал гэдэг хүний орчуулсан ийм сайхан ном бол ерөөсөө гэдэг цовр болом гэж гарсан байгаа.
За энэ бэлгүү ухааны шастар гэдэг энэ ном нь бол Адишаа бүгдийн сургаалыг Ошо багшийн тайлбараар одоо энд хэвлэлсэн орчуулсан юм ном л доо. За тэгэхээр ингээд энэ дээр бол одоо маш одоо сайхан тийм гүн гүнзгий болоод маш энгийн тийм аргуудыг тийм жишээ баримттайгаар ингээд Ошо багшийн сайхан тайлбарласан байдаг юм ном бас ингээд чуурлаар гарч байгаа. Цуурлын дараагийн цуурл нь одоо энэ хамгийн сүүлийн цуурл нь энэ тантрын дуудлага гэдэг ийм бас энэ 8 дугаар юу дугаар нь гарсан байгаа. Та Сахарагийн хаан дуудлал Ошо багшийн тайлбар гэсэн ийм нэм бол одоо бас ингээд энэ Агнистийн гэгэн цуурлын хамгийн сүүлийн дугаар болоод ингээд хэлгэчээд гарчаад байж байгаа. За энэ ном эдгээр номнуудыг бол одоо ингээд унших тийм боломжтой. Тэр мөн одоо бас интер номын дэлгүүр тэр юунуудаар одоо чөлөөтэй хөдөлталдагдж байгаа. Мөн Ширээ Чинмаа багш юм, Рави Шанкар, Ширээ Рави Шанкар багш шин маш олон номнууд байдаг л та. Тэдрээс тав хүндээ бас энэ нэвтрүүлгээрээ уламжлан хөргөн. Мөн одоо Чинхаа багшийн гэрт тань хөргөж өгөхөөр ирлээ гэсэн юм. Одоо Чинхаа багшийн дэлхийн одоо үндсэн улам бүрт байдаг шамдрынхын санаачлагаар одоо Чинхаа багшийн сургаал номлолоос лекц ярианаас одоо төвөрлөн авсан ийм намыг мөн одоо Монголын Чинхаа багшийн шавнар өөртөө орчуулан ингээд хэвлүүлэн гэж гаргасан байгаа. За энэ ном бол одоо яг энэ Чинхаа багшийн дэлхийн даяар одоо аялан одоо явж энэ сургаал номлоо тавьж энэ лекц ярилцлагуудыг өгч байхад одоо дунд нь одоо өгч байх явцад нь одоо хүмүүст энгийн жирийн хүмүүс маш ойлгомжтой байхаар тэд тийм сургаал одоо юунуудыг төвөрлөн авсан юм ном байгаа. Энэ бол юм нэмгэн гэдэг дотор л асар тийм гүн гүнзгий утга санаа энэ тавлагдаж байдаг. Энэ юм мөн бас айл бүхний номын санд байж хүм болгон энэ юм унших хэрэгтэй гэж ингэж үзэж байгаа. За ингээд ер нь ингээд л тий Ошо багшийн номнууд ингээд цаашаа үргэлжлэнэ. Үхэл бол агуугаас агуу хуурм үзэгдлээ гэд. Флэс байх гэдэг нь юу вэ? Үхэл мөнх ус энэ талын одоо маш нарийн тийм ойлголтуудыг бас энэ номор өгсөн байдаг. Энэ номыг бас ингээд уншихад бол энэ үхэл гэдэг юмнаас айдаг юм уу? Үхэл гэдгээс зүгтдэг одоо цагийн хүмүүсийн ойлголтод нэг жоохон тийм их тийм зөв эерэг ойлголт өг. Ийм ном байгаа. Үхэл бол тэр тэгээдгүй тохиолдолд энэ ертөнцийн энэ Замбуулын ТВ-ийн дэлхийн ертөнцийн маань зам ёсоор бүтсэн аливаа зүйл бүтсэн ашнасаа хойш өдр ёсыг үзүүлдэг юм замтай. Энэ замаараа болвол одоо хүнч байна уу, амтж байна уу бүгд төрсөн болвол дараа нь заавал үхдэг юм замтай. Энэ зам ёсны имийг маш тийм ухамсарлаг, оюунлаг энэ байдлаар нь ингэж хүлээж авахд энэ Ошо багшийн үхэл бол агуугаас агуу хуурм үзэгдлээ гэдэг энэ ном бол их чухал юм ном байгаа. За энийг мөн л одоо бас айл бүхний оюунлаг энэ айл өрх байд бүрийн номын санд байж байгаа ч номын нэг ээ.
Ямун ошо бүхшийн ном гэдэг бяцлал тэгээ ошо бүхшийн яг өөрийнх нь одоо зааж сургасан юм одоо санал болгосон өөрийнх нь болоод бусад бүх шашин суртахуунуудаас уламжлан ирсэн тэр бяцлалын аргуудыг нэгтгэн одоо шавнартай болоод энэ хүн төрлөختөнд зориулж ингэж бичсэн гаргасан юм ном байгаа. Энэ ном бол ер нь хошоо өгш бол өөрөө бидан одоо ном бичиж ингэж байгаагүй. Огт нэг ч ном бодоо бичиж. Ном бичих тухай үзэг цаас харшуулж байгаагүй. А мөн л одоо энэ Чингээ өгшийн шавнар шиг мөн хошоо өгшийн шавнар лекц сургаалуудаас нь төрлөн яг тэр сэдвийнхэн дагуу ингээд номнуудыг бүтээдэг байгаа. За тэрний нэг нь бол энэ бяцлалын талаар одоо ярьсан тэр тайлбар яриа энэ номонд бол багтсан байгаа. Манай нэвтрүүлгийн одоо тэр логон дээр гардаг тэр таван үе шат байдаг. Тэр таван үе шатыг ойлгох үе шатыг өнгөрөөд за хүн ерөөсө яалтч байхгүй энэ төрөлдөө бяцлал үүлдэж дараа төрлийнхөө тэр зам мөрийг засаж ингэх ёстой юм байна гэдгийг бүр эргэлт буцалтгүй ойлгосон энэ хүн одоо ойлголт нэгэнт одоо энэ талаар бүрэн ойлгоцсон ийм хүн дараа нь яадаг вэ гэхээр мэдхүй төвшөнд очих ёстой. Тэгээ мэдхүй төвшөнд очиход заавал бяцлал үүлднэ. Ингэж ярьж байгаа. Тэгээ тийм байдаг гэж байгаа. Тэгээд энэ мэдхүйг одоо ойлгохыг туулаад мэдхүүр орохын тулд заавал бяцлал үүлднэ. Тэгэж бяцлал үүлдэхэд одоо энэ багш нарын энэ бяцлалын аргуудыг тайлбарлсан энэ номнуудыг одоо зайлшгүй үзэгчэд зайлшгүй уншиж эндээс одоо тодорхой хэмжээний мэдлэг авах ёстой ийм номнууд. За тэгээд иймэрхүү номнууд одоо ингээд танагийн гэрийн номын санд одоо нэмэгдэж орох учиртай юм номнууд байгаа. За тэрнээс гадна ер нь энэ бяцлалын болоод нууц ухааны талын ийм номнууд бол маш ихээр шивлэгдэн гардаг болсон сүүлийн үед. За энэ дээр бол одоо эн агнистийн гигэн цоорлыг эрхлэн гаргагч одоо энэ батрал ламын орчуулсан энэ номыг цоорл болгон гаргадаг энэ агнистийн гигэн цоорлыг ингэж цоорлаар нь одоо бүхэл энэ дизайнд их цаврын ингээд хариуцсан хийдэг ингээд Nipco гэд паблишинг байгаа. Nipco гэдэг одоо энэ хөвлийн газар одоо ийм сайхан буянтай ийм сайхан ажлыг одоо ингээд тасралтгүй сайхан аваад явж байгаа. Одоо энэ нэвтрүүлгийн зүгээс нийт оюунлаг хүмүүсийн зүгээс маш их баярлж авдаг гэдгээ одоо бас ингээд хэлэхэд таатай байна. За түүнээс гадна Монголын психотроникийн хүрээлэн тэгээд орчуулагч редактор Ачима гээд нэг их юм сайхан бүсгүй. За эдгээр хүмүүст бол одоо маш их баярлж байгаа гэдгээ бас ингэж баяртайгаар уламжилъя. За тэгээд энэ эдгээр одоо байгууллагуудаас эрхлэн гаргадаг энэ номнууд одоо тэр орчин цагийн номын дэлгүүрүүдийн одоо тодорхой хэмжээний лангу одоо тэр тайвруудыг одоо түүр гэж багтаж чадсан гэж байж идэг. Энэ нь бол яг бэлэг оюуны чиглэлийн энэ ном одоо зохиолын эрд хэрэгцээ Монгол оронд бол нэлээд их түгэн дэлгэрчээ гэдгийг нэг сайхан сэтгэл төрүүлэх ийм
бас нэг үзүүлэлт гэж ингэж ойлгодог. За тэгээд тэрэнд одоо ингээд янз бүрийн одоо гэгэрлийн зам мөрөөр яваад гэгэрэлд хүрсэн хүмүүсийн намтар төв болоод тэрнтэй холбогдлоо үнэн бодит энэ ном тийм төв энэ зохиолууд одоо энэ ном болгон гарсан байдаг л да. Жишээ нь одоо ингээд их нууц эрдмийн шидэг үзүүлэгч эгүүзэр Мила Богд гэж байна. Энэ Мил Богдын тухай энэ нам бол бас л одоо айл болгонд хүн болгон уншсан байв зохиолтой энэ ертөнцийн тэр хадармаатай тэр хүнд хэцүү тэр одоо зовлонтой энэ зам мөрийг Слолгигерлийн энэ зам мөр болгон хувиргасан энэ их үзрийн тухай одоо энэ их үзэр одоо Мил Богд гэдэг юм их багшийн тухай одоо зайлшгүй унших ёстой номын нэг одоо байдаг. За ингээд ерөнхийдөө зүгээр ийм номнууд байна гэд би зүгээр ингээд санал болгоод ингээд зүгээр жишээ болгож ингээд заримаас нь ингээд та бүхэндээ сонирхолж байгаа. А зүгээр энэ номнуудыг уншиж гэртээ ингээд байлгаж тэтгэрийг одоо чөлөө цагаараа ингээд одоо уншиж байх нь одоо орчин цагийн хүмүүсийн одоо маш одоо шаардлагатай нэг шаардлагатай ийм орчин цагийн хүмүүсийн чөлөө цагаараа уншвал зохилтой ийм одоо сайхан ийм төгс төгөлрийн тухай юм сайхан номнууд байдаг аа. За өнөөдрийн та бүхэнд уншиж өгөх гэж байгаа ном бол Кришнагийн ухамсарын Монголын шавнарын одоо санаачлан хэвлүүлж одоо олны хүртэл болгож байгаа өөрийн дотоод руу аялах уу гэдэг энэ номоос та бүхэндээ хэсэгчлэн уншиж сонирхуулъя. За ер нь зүгээр ингээд номнуудыг та бүхэнтэй ингээд уншаа сонирхуулаад ингээд нэг юм одоо утга санааны юм гарч байна гэдгээр одоо ингээд ерөнхийдөө зүгээр танилцуулах маягаар ингээд уншиж өгнө. А тэгээд иймэрхүү чиглэлийн иймэрхүү утга санаа энэ одоо талаар энэ номоос бүтэж авч болох нэ бүр дэлгэрэнгүйгээр нь гэдэг юм л одоо зөв чиглэл гаргаж өгсөн хандлагатай юм байдлаар ингээд уншиж танилцуулъя гэж байгаа. Энэ нэвтрүүлэг бол нэм зорилготой нэвтрүүлэг. Тэгээд энэ их одоо мэдлэгээс бид нар одоо бас хүртэх учиртай ийм байгаа учраас одоо энэ намаас тав хүндээ ингэ танилцуулж байна. За өнөөдрийн танилцуулах ном бол өөрийн дотоод руу аялах уу гэдэг энэ Вэдийн шаштас сургаалын анх төрх байдлаараа хэлэгдэж байгаа энэ номнос тав хүндээ одоо энэ 5000 жилийн өмнө номсон энэ сургаалын одоо цагийн хүмүүст одоо суудуулгаж ингэж байгаа бас энэ их гайхалтай энэ сонин ийм хов заяа л да. За эндээс тав хүндээ ингээд эхлээс нь ингээд уншиж танилцуулъя. Бахарти Виданта Свами Прабхупада гэдэг энэ хүний орчин цагт тохируулан ингэ тайлбарласан энэ Ведийн сургаалын юм ном байгаа. За үл үзэгдэгч эзэн. Хари Кришна хөдөлгөөний зорилго нь хүмүүсийг Кришнагийн ухамсар гэж нэрлэгддэг анхдагч цэвэр ариун ухамсарт нь буцаан авчирахад оршдог. Борооны ус үүлнээс унаж байхдаа юугарч бохирдоогүй. Нэрмэл уснаас бараг ялгатгааргүй цэвэр байдаг. Харин газар турмөгцэл бохирдсон булингартддаг аа. Үүнтэй адилаар бид угийн цэвэр ариун бурханлаг сүнснүүд Кришнагийн жижиг хэсгүүд бөгөөд анхдагч зам ёсны байдалтай бол бурхан шиг цэвэр ариун. Материалын ертөнцийн амьд оршин орчнолууд нь миний мөнхийн жижиг хэсгүүд
харин тэд болцолт амьдралаар амьдран байгаа учраас ухааныг оролцуулаад 6 метр хүйтэйгийн хүнд хэцүү тэмцлийг явуулах хэрэгтэй болдгоо гэж Кришна бурхан айлддаг байжээ. Иймд бүхэл амьд орчинлууд Кришнагийн салшгүй өшөөгчүүхэн хэсгүүд юм аа. Бурханыг бид Кришна гэж нэрлэдэг бөгөөд Кришна гэдэг нэр бүхнийг татагч, Бурханы дээд бодлогыг заадаг гэдгийг үргэлж санаж байх хэрэгтэй. Алтны өөдөс үртэс шинж чанарын хувьд алтны судалтай адилхан бүтцэд байдаг шиг Кришнагийн биеийн өчүүхэн жижигэсгүүд бид чанарын хувьд түүнээс өөрөөс нь ялгаагүй. Хоёулаа адилхан бурханлаг чанартай. Үүнээс үзэхэд анхдагч бузартаагүй төлөв байдалтай бид бурханы биетэй адил мөн чанар бүхий биетэй байдаг байна. Харин одоо бол бид газар тунсан бороотой тусал шиг Кришнагийн гадаад материаллык эрчимийг өдөрдөн залдаг материаллык ертөнцтэй шүргэлтсэн холбогдсон байгаа хэрэгээ. Гадаад эрчим буюу материаллык мөн чанарын тухай яригдах үед энэ хиний эрчим бэ? Энэ хиний мөн чанар бэ гэсэн асуулт гарч болох юм аа. Материаллык эрчим буюу байгаль мөн чанар нь үйл ажиллагаагаа үл хамааралтайгаар явуулах буюу өөрөө бие даан үйл хөдлөл хийх чадваргүй. Түүнийг үл хамааралтай буюу бие даасан гэж үзэх нь тэнэг хэрэгээ. Багвад гитад хоёрдмол утгагүйгээр батлан үүсэнчлэн материаллык мөн чанар нь өөрөө бие даан үйл ажиллагаа явуулдаггүй. Нарийн үйл ажиллагаатай машиныг хараад тэнэг хүн энэ машин өөрөө л ажиллаж байна гэж бодож болох. Гэвч үнэн хэрэгтээ тийм бус билээ. Ойролцоо хаана нэгтээ түүний хянан удирддаг оператор байгаа нь лавтай хэрэг. Мөн төгс бус хязгаарлагдмал хараанаасаа болоод бид энэ хүү хянан удирдж байгааг үнийг нь заримдаа хардаггүй. Ийхүү гайхамшигтай байдлаар ажилладаг олон тооны нарийн төвхтөө электрон багаж хэрэгслүүд байдаг боловч тэр бүгдийн цаана товчлуур даран тэдгэрийг ажиллагаанд оруулдаг эрдэмтэд сууж байдаг. Үүнийг ойлгоход маш хялбархан. Машин бол материаас тогтдог учраас өөрөө бие даан үйл ажиллагаа явуулах чадваргүй. Түүнийг бурханлаг эрчим сүнс удирдах ёстой. Түүнийг бурханлаг эрчим сүнс удирдах ёстой. Жишээ нь магнитофон өөрөө бие даан ажилтдаггүй. Харин амьд оршинл хүний хүсэж төлөвснөй дагуу л ажилтдаг. Машин маш сайн зохион бүтээгдсэн байж болно. Гэхдээ мөнхийн сүнс түүнийг үйл ажиллагаанд оруулах хүртэл тэрээр ажилтдаггүй. Үүнтэй адилаар бидний байгаль хэмээн нэрлэдэг энэхүү сансар хотруугийн бүтээл нь авгаатон машин бөгөөд түүний цаанд ард талд нь бурхан Кришна байдаг. Үүнийг Кришна Багват гитад мөн батлан альддаг. Кришна Багват гитад өгүүлсэн ай кунтийн хүмүүнэ. Материаллык мөн чанар нь миний удирдлагын доор л үйл ажиллагаа явуулдаг. Тэрээр бүхий л хөдөлтөг болон үл хөдөлтөг оршинлуудыг бүтээдэг. Түүний хуулийн давуу сансар огтруугийн илрэл тодорлууд дахин дахин бүтээгдэн мөн устгагддаг. Амьд оршинлуудыг хөдөлтөг хүмүүс амьтад мөлхөгчд болон үл хөдөлтөг уул модод гэсэн хоёр бүлэгт хувааж болно. Материаллык мөн чанар өөрийн удирдлагын доор үйл ажиллагаа явуулдаг гэж Кришна айлдж байна. Тэгэхээр бүгдийн ард нэг дээдийн дээд удирдан залгч байдаг байна. Мэдлэг, хомс, дутмгасан болоод орчин үеийн соёл иргэншил үүнийг ойлгодоггүй. Иймээс Кришнагийн ухамсарын нийгэмлэгийн зорилго нь материаллык мөн чанарын 3 гунагийн нөлөөндөр орж эрүүл саруулаар бодож сэтгэх чадваргүй болсон хүмүүсийг гэгэрүүлэхэд
оршдог юм а. Өөрөөр хэлбэл бид хүн төрлөختний сэрэн хэвийн төлөв байдалтай буцсан орхыг өөрөө алдаг а. Дэлхийн дайнд ялангуяа энд Америкийн нэгдсэн улсад олон тооны ихтэй сурвалууд байдаг гэсэн хэдийж сүнсний тухай эрдэм ухааныг хинч хааж зааж сургадаггүй. Багод гитад Бурхан Кришнагийн айлтж номлосон эрдэм ухааныг зааж сургадаг ганцын зэрэг факультет байгаа билүү. Массачусетсийн технологийн дээд сургуулийн багш оюутнуудад лекц унших үедээ би тэднээс өгсөн болон амьд бие махбодын хоорондын ялгааг үзэж судалдаг факультет танай сургуульд байдгүй гэж асуулаа. Хүн өхөх үед түүний бие махбодоос ямар нэгэн зүйл гарч оддог. Энэхүү байхгүй болсон буюу дутагдж байгаа зүйлийг орлуулах технологи байдаг гэж үү? Эрдэмтэд энэ асуудлыг шийдэх гэж яагаад оролдохгүй байна вэ? Энэ бол маш хэцүү асуудал учраас л тэд үүнийг хажуу тийш тавин хоол, нойр, секс болон аюулгүй байдлаа хамгаалах талын технологиг үзэж судлахад ажил хэрэгч дүртэйгээр автдаг. Гэвч ведийн мичээсүүдэд батлан өгүүлсэнчлэн иймэрхүү технологиуд нь амьдтын технологи юм а. Амьтд нь өөрсдөө сайн идэж, тэжээл, тайван унтах, бэлгийн хайрцаанд орох болон аюулгүй байдал байх боломжоор хангахыг мөн л бүх хүчээрээ чармайдаг. Тэгвэл хүний агуулах мэдлэг нь амьтныхаас юугаар ялгдах ёстой вэ? Чухамдаа бол хүн өөрийн танин мэдхүүгээ буюу мэдлэгээ амьд болон өгсөн бие махбод амьд болон өгсөн нь хүний хоорондын ялгааг судлахын төлөө өргөжүүлэн гүнзгийрүүлэх ёстой юм аа. Энэхүү бурханлаг мэдлэгийг Кришна өөрийн чин бишрэлтэн Аржунад Багвад Гитагийн бүр ихэнд нээн хүртээдэг. Аржуна бол Кришнагийн найз бөгөөд маш оюунлаг хүн байсан хэдийч түүний агуулах мэдлэг нь бусад бүх хүмүүсийнхтэй адил хязгаарлагдмал байлаа. Харин Кришна Аржунад түүний танин мэдхүн хязгаарлагдмал хүрээний чандад орших зүйлсийн талаар айлддаг. Энэ мэдлэгийг Адхокшатча гэж нэрлэдэг. Одоо инженерүүд хамаг хүчин чармаалтаа морь хөлөлдөггүй тэрэг болон механик шавуудыг бүтээхэд төвлөрүүлж байна. Урдын цагт тэрэг морь хөлөлн чирдэг байсан учраас агаарч цэвэр байсан. Харин одоо автомашин болон нисэг онгоц бий болсон бөгөөд эрдэмтэд үүгээрээ маш их бардамнан би морь хөлөлдөггүй тэрэг болон механик шувууг бүтээж чадсан хэмээн сайрахцгаадаг. Бид онгоц болон пуужинд зориулсан зохиомл далавчийг бүтээсэн хэдий ч сүнсгүйгээр амьдрах чадвартай бие махбодыг бүтээж бий болгож хизээж чадахгүй юм аа. Тэд үүнийг хийж бүтээж чаддагсан бол тэдний үнэхээр магтууштай байхсан билээ. Гэвч иймэрхүү ордлоо нь тэр дорол ямар ч амжилтгүй болж баларн унах болно. Учир нь юу вэ гэвэл мөнхийн сүнсэл машиныг ажиллагаанд оруулдаг билээ. Хамгийн орчин үеийн компьютерч гэсэн мэрэгсэн операторын зүгээс хяналт тавих хэрэгтэй байдаг. Үүнтэй адилаар сансар огтургүй хэмээн бидний нэрлэдэг энэхүү аврах том машин нь дээдийн дэд бурханлаг оршин бол дээд сүнсний удирдлагуудаар ажилладаг гэдгийг үргэлж санаж байх ёстой. Энэхүү дээд сүнс бол Кришна юм.
Эрдэмтэд дээд учир шалтгаан буюу материалын орчлонгийн дээд өдөртөн залгагчийн хооноос эрэл хайвуулахын олж илрүүлэхийг оролдон янз бүрийн онол таамаглалуудыг дэвшүүлдэг. Харин мэдлэг хүртдэг жинхэнэ арга бол энгийн хялбарын зэрэгцээ төгс төгөлдөр юм. Бид төгс төгөлдөр бодвол Кришнад сонроо хандуулах хэрэгтэй. Багват гитад Кришнагийн альцсан альдварын сургаалыг ойлгож хүртсэн хэм бүхэн манай газар дэлхий нэгэнхэн хэсэг нь болж байдаг материалын орчлонгийн энэхүү аврах том машиныг Кришна өдөртөн залдаг учраас ийхүү гайхамшигтайгаар ажилдаг гэдгийг шууд л ойлгож мэднэ. Мэдлэг хүртэх манай арга бол маш энгийн. Кришнагийн сургаал номлолыг агуулах мэдлэгийн үндсэн ном бол Багват гита бөгөөд Түүнийг бүхний дээд бурхан, дээдийн дээд анхдагч бодгал Кришна Ади Пуруша өөрөө айлдсан болгоё. Тэр бол үнэхээр төгс төгөлдөр бодгал. Та нар түүнийг төгс төгөлдөр бодгал гэж үздэг бол бид тэгж хүлэн зөвшөөрч чадахгүй хэмээн хэн нэгэн эсрүүлж байж болох юм аа. Гэхдээ бид өөрсдийнхөө дур зоргоор Кришнаг төгс төгөлдөр байдгуул хэмээн хүлээн авдаг гэж бодох хэрэггүй. Кришна бол төгс төгөлдөр байдгуул гэдгийг олон их сурвалжийн нотлогоо баталдаг. Бид Кришнаг зөвхөн өөрсдийн санаа бодол болон мэдрэмжээрэл төгс төгөлдөр гэж үздэггүй. Үгүй тийм биш. Ведийн бүхэл бичээсүүдийг тооргож Висадьева зэрэг ведийн олон их сурвалжуудаар Кришнаг бурхан гэж хүлээн зөвшөөрдөг. Вед нь бүхэл мэдлэгийн сан хөмөрг мөн бөгөөд ведийг тооргож Висадьева өөрөө Кришна бол бурханы дээд бодгол гэж батлан өгүүлдэг. Мөн Висадьевагийн номын багш Нарада үүнтэй санал нэгддэг. Харин Нарадагийн номын багш Брахма Кришнаг зөвхөн дээд бодгол төдийгүй мөн дээд өдөртөн залгч гэж нэрлэдэг. Тэрээр оршин байгаа бүхний дээд өдөртөн залгч бол Кришна гэж хэлдэг. Би бол бүрнээ үл хамаарсан хэмээн батлан хэлж чадах хинч бүхий л бүтээлийн хүрээнд байхгүй. Амьд оршинл бүр нь ямар ч өндөр байр суурийг эзэлж байсан ялгаагүй хэн нэгэнд захирагддаг. Тэгвэл Кришна хэндэж захирагддаггүй. Иймээс тэр бол бурхан билээ. Тэр бол бүгдийг захиран залгч эзэн. Түүнээс илүү дээд байр суурийг эзэлдэг хийгээд түүнийг захирах хүчтэй хэн ч байдаггүй. Мөн түүнтэй энэ зэрэгцэх эсвэл түүнтэй түүний дээд засаглал эрх мэдлийг хуваалцах чадвартай хинж байдаггүй. Эдүүгөө үед бурхан гэж нэрлэгдэгчд олноор бий болж байгаа учраас ийхүү батлан хэлэх нь жигтэй ашигтай санагдж байж болох юм аа. Хямдхан үнтэй эдгээр бурхад нь голчлон энтхээгээс орж ирдэг. Бусад орнуудад бурхад үргэлжид илэрч тодорч бий болоод байдаг учраас тентхэн өршин суугчдыг азтай гэж үзэж болох юм аа. Энтхэгт бараг л өдөр бүр хин нэгний бурхан хэмээ өргөмжлөн залдаг. Лос Анжелес эсвэл Нью-Йоркт бурхан заларч байна. Төвнийг ухтахаар олон хүмүүс цугларч гин гэсэн тухай яриа бидний чихийг үргэлж дэлсдэг. Харин Кришнад эд шидийн үйлдвэрт үйлдвэрлэгдсэн иймэрхүү бурхадтай адил зүйл огт байхгүй. Түүнийг хинч бурхан болгоогүй тэр үргэлж бурхан байдаг. Иймд материалын мөн чанар буюу сансар окторгүн энэхүү аврах том бүтээлийн цаана ведийн бүхэл их сурвалжуудын зүгээс бурхан гэж хүлэн зөвшөөрөгддөг Кришна байдаг гэдгийг ойлгох ёстой. Их сурвалжид хандах зарчим нь бидний хувьд шин зүйл биш билээ. Хэн бүхэн л аль нэгэн их сурвалжид ямар нэгэн байдлаар итгэдэг. Мэдлэг хүртэхийн тулд бид багшид ханддаг, эсвэл сургуульд уйлд явдаг, эсвэл зүгээр л эцэг эхээсээ суралцдаг.
бидний хувьд тэд бүгдээрээ их сурвалжууд. Иймээс мэдлэг хүртэхээр тэдэнд ханддаг нь бүр нээж амьсны хэрэг юм аа. Жижигхэн хүүхэд байхдаа бид эцгээсээ аваа энэ юу юм бэ гэж асуудаг. Эцэг маань энэ бол үзэг, эсвэл энэ бол ширээ, эсвэл энэ бол нүдний шил гэж хариулдаг. Бид ингэж л бүр бага балчир үеэсээ эцэг ихээсээ мэдлэг хүртэж эхэлдэг. Эцэг ихээсээ асууж шалгааснаар хүүхэд энэ эсвэл тэр зүйлийг юу гэж нэрлэдэг, нэг зүйл нөгөөтэйгөө ямар холбоо хамааралтай байдаг талаар мэдэж авдаг. Хүүгийнхаа тавьж байгаа асуултанд сайн эцэг эхчүүд огт худлаа хариулдаггүй. Түүнийг хуурч мэхэлдэггүй, харин бүгдийг нь зөв бөгөөд тодорхой тайлбарлаж өгдөг. Үүнтэй адилаар худлаа ярьж, хуурм мэхэлдэггүй жинхэнэ их сурвалжид хандан бурханлаг мэдлэгийг хүртэх аваас бидний мэдлэг төгс төгөлдөр болно. Харин бид өөрсдийн цэцэрхийллийн замаар ямар нэгэн түгнэлт гаргахыг оролдох аваас алдаа гаргах нь зайлшгүй. Индуктив буюу өөрөөр хэлбэл хэсэгчлсэн тохиолдол болон ажиглалт дээр тулгуурлан ерөнхий шийдвэр төрөх нь төгс төгөлдөр байж чаддаг вэ? Бид хязгаарлагдмал, бидний хувийн туршлага хязгаарлагдмал учраас энэхүү арга буюу бидний өөрсдийн гаргах шийдвэр дүгнэлт үргэлж төгс төгөлдөр бус байх болно. Харин бид төгс төгөлдөр экс булгаас өөрөөр хэлбэл Кришнагаас мэдлэг хүртэх хийгээд энхүү хүртэж сонсон нь бол давтан хэлэх аваас бидний хэлж байгаа ярьж байгаа үг яриа мөн их сурулж хийгээд төгс төгөлдөр байх болно. Багшийн барилдлагын гинжин хэлхээ буюу Паран Кришнагийн айлтур эсвэл түүний чин бишрэлтэн их сурулжуудын үгийг сонсох хийгээд тэдний ярьсан яг тэр зүйлийг давтан хэлж ярих зарчимтай байдаг. За энэ өөрийн дотоод руу аялах уу гэдэг нь манай нэвтрүүлгийн үндсэн санаатай бол одоо эхний энэ үндсэн хэсэг бол үнээр ингээд яг үндсэн санаа нь их сайхан тохирж байна. Одоо энэ дээр одоо хэлж яана л та. Кришнагийн ухамсарын нийгэмлэгийн зорилго нь материалын мөн чанарын 3 гунагийн нөлөөнд орж эрүүл саруулаар бодож сэтгэх чадваргүй болсон хүмүүсийг гэлээрүүлэхэд оршдог оо гэж. Өөрөөр хэлбэл бид хүн төрлөختнийг сэрээ хэвийн төлөв байдалтай буцан орохыг уриалдаг гэж. Кришнагийн ухамсарын одоогийн олон улсын нийгэмлэгийн хийж байгаа явуулдаг үйл ажиллагааны гол цангилаа асуудал нь гол агуулга нь гол зорилго нь энд оршоод байна л та. Тэгэхээр манай нэвтрүүлгийн хүн ертөнцийн нэвтрүүлгийн ерөнхий төр утга санаатай бол явц цаг нүцж байгаа. Ер нь ингээд энэ бичлэлийн одоо энэ гэгэрсэн багш нарын номлол сургаалын одоо ингээд уншаад үзэхэд тал талын өнцгөөс харсан байдаг боловч бүх тал нь бүх талаараа энэ бол зайлшгүй одоо цаг үеийн хүн заяатын зайлшгүй үзэж судлах ийм ном одоо ийм одоо ухаан ийм одоо ухамсарын ийм одоо төвшин юм байна гэдэг нь тодорхой болдог л доо. Энэ талаар одоо энэ хүн ертөнцийн нэвтрүүлгийн лав гаригийн энд мэдлэг нэвтрүүлэг энэ талаар цааш нь нэлээд ингэж илэрхийлэнгөө өгүүлж явах болно. За тэгэхээр ингээд ер нь бол цаашаагаа ингээд гарчгуудын тав хүнтэй ингээд ерөөд ингээд уншаад танилцуулчихъя. Энэ ном нэлээд тэнд үзэн нам байгаа. Тэрхүүт энд бол тийм цуурлаар гарсан байдаг л да. За ингээд одоо энэ чинь багыл 10-р ном одоо ингээд ерөөд гарчаад байгаа юм байна. За энэ өөрийн дотоод руу аялах уу гэдэг ном бол нэлээд сүйд гарсан ном байх. Гарсан юм байгаа. За ямар ч байсан хамгийн эхлээд бодвол одоо 2000 оны дундаас Багвад Гита гэдэг энэ ном хамгийн анх гарч ирсэн байдаг юм байна. Одоо Монгол хилтээр хевлэгдэн гарсан ийм одоо Ведийн сургаалын хамгийн анхны ном нь одоо
Bhagavad Gita гэдгийн ном байт юм байна. За тэгээд дараа тэгээд дараагийн ном нь Шри Иша Панишад гэдэг нэг бас ном хэлэгдсэн юм байна. Харь гариг хөнгөн аялах уу гэдэг ном байна. Номлог сургаалын аршаа, өөрийгөө авахар хүн эрдэм ухаан, Раджа Видя мэдлэгийн ухаан, үнэлхийн аргагүй бэлэг, мөнхийн баясал цэнгэл рүү хөтлөх үе, бурханы илгээлт зэрэг номуудыг энэ Ведийн сургаалын энэ Кришнагийн ухамсарын олон улсын хэллэг энэ Монгол дахь шавнар нь хэлэн гаргасан байх юм байна. За энэ номын гарчуудыг та бүхэнд уншаа сонирхолч. Энэ юунаас юу тухай өгүүлдэг юм бэ гэдэгт санагдна бах. За сүнсний мөн чанар. За энэ дотоо амьдралын хөөж дахин төрхөн хууль бидний бие болон түүний бүрхүүл бие махбод сүнсний бурхантайг ангаах хүч гэсэн ийм бүлгүүдтэй. За дараагийн гарчиг нь дээд ухамсар гарчиг байна. За энэ дотоо үл үзэгдэгч хийзэн бурханыг хүн бүр харж болно. Мөнхийн шашин Кришна гэж химпэ авга зураж үнэмлэхгүй хайр бурханлаг ертөнц тийш хэрхэн хөрөх вэ зэрэг юм бүлэгтэй. За урдгаар гарчиг нь болохоор үйлчлэн зүтгэхийн жаргал. За үүнд нь бол төвс төгөлдөр эзний албан зүтгэхүй Кришна бүхэл баяр цэнгэлийн их булаг дээдийн дээд жаргал цэнгэлд хүрэх үе. Купидоныг ялан дийлэгч зэрэг бүлэгтэй. За дараагийн гарчиг нь бурханлаг номын багш. За энэ нь жинхэнэ болон хуурамч бурханлаг байдал. За жинхэнэ бурханлаг номын багш гэсэн ийм хоёр бүлэгтэй. За тав дугаар гарчиг нь йог болон бясалгал гэсэн энэ сайхан гарчигтай юм сэдв байна. За трансцендентал дуу авианы тусламжтайгаар бяслахгүй. Йогийн зан мөр ухаана яаж найз нөхөр болгох вэ? Йогийн дээдийн дээд хэлбэр гэв. Сайн бүлэгтэй юм байна. За энэ бүгдийг одоо бурханы ажиллалт Бахактивиданта Савами Прабхупада гэдэг юм Кришнагийн олон улсын нийгэмлэгийн үндэслэгч Ачарья хүн одоо ерөнхийдөө ингэж одоо хэлүүлэн гарах бүх айлын орчуулах нүдтэй тайлбарнуудыг хийдэг юм байгаа. За энэ хүн бол одоо энэ гайхамшигтай энэ ном тохиомлуудыг энэ Кришнагийн олон улсын Кришнагийн ухамсарын олон улсын нийгэмлэгийн хүрээнд хийж бүтээж тойрвж яваад тэгээд ертөнцийн хүмүүсийг үзүүлсэн ийм хүн байгаа. За энэ хүний одоо зүйлсэн одоо орчин цаг үеийн хүмүүст зүйлсэн энэ одоо ач буйныг бол одоо өгөр хэлхий аргагүй ийм гайхамшигтай хүн байгаа. За ер нь ингээд Кришна гэж байна. За тэгээд Чоха багш гэж байна, Оша багш гэж байна, Шри Чима багш гэж байна, Рави Шанкар багш гэж байна. За тэгэл Далай багш гэж байна. Тэгэл өөр одоо Гүрүрийн Бүчи тэгэл пастор гэл ингээд зөндөө олон юм хүмүүсийн айлтур сургаал лекц номлог байдаг. Энэ бүгд чинь ингээд тусдаа нэг хүнээр дамжигдсан ингээд яригадаг байгаа. Ингээд нэг өнцөгөөс нь ярьж байгаа тийм өнцөг одоо тэр өөр эндрүүд болохоос л биш. Хэрн бүгд ингээд яг Ведийн сургаалаас үүдэлтэй энэ одоо үнэн ясны сургаалыг дамжуулж ийм юм байна л да. Энийг манай үзэгчид их тийм сайхан ингээд гүн сайн ойлгох хэрэгтэй. Одоо шашнууд ч юм ялгаа баггүй энэ Ведийн үндсэн сургаал номлолын одоо суурин дээр л цэцгэлэн хөгжсөн байдаг. Ингээд шашин болоод одоо ингээд энэ хүмүүс төрлөختний энэ самун бодлооны дунд ямар нэгэн байдлаар л энэ үүрэг оролцоо гүйцэтгэл ингээл энэ Ведийн сургаал болоод энэ бурхны үгийг дамжуусаар л явж байгаа. Энэ явж байгаа дэлхийн бүх шашнууд бүгд нэгэн зорилготой байдаг. Бүх бяцлаглын аргууд,
бүх одоо төгсгийг л төвсөн багш нар бүгд л нэг л аргатай байна. Нэг л зоригтой. Нэг л эцсийн хүрэх цэгтэй байдаг. Энийг л манай үзэгчид хэлцээр хийх сайн гэж нарийн бодож тунгааж энэ дэр нэлээд тийм сэтгэл зориулаад ингээд нарийн бодож бүр гүнлэн сэтгэлээсээ энийг ингэж тодруулан ойлгох хэрэгтэй байгаа. Энийг ойлгох төвшөнтэй энийг батжуулан хийж авах нь одоо хүм нэгмрийн маш чухал үүрэг болж байгаа л тоо. Тэгжээж бид нар нөгөө дараагийн шинэ ерний одоо амьдралаа цогцлон байгуулах энэ үйл хэрэг рүү орох учиртай. Ер нь зөвхөн ингээд товчхондоо хэлэхэд одоо энэ нэг материалын хөгжлийг хөөцөлдсөн одоо сая энэ ведний сургалт дээр гарч байгаа энэ тимиг одоо мохгийн сэтгэлтэй болчихсон ийм харлган ийм нийгэм тогтцсон байгаа учраас энэ нийгэм одоо өөрчлөгдөн. Энэ тогтцсон байгаа нийгмийн механизм нь одоо үндсээр өөрчлөгдөх учиртай. Тэгэхээр энэ өөрчлөлтийг тавих тэр хүмүүс нь бид өөрсдөө байгаа. Шинэ нэгэн цаг үеийг бид нар одоо өлсөдөн авах ийм үүрэгтэй юм одоо хүмүүс гэдгийг их сайн ойлгох хэрэгтэй. Тэгэхээр зэрэг бид нар зайлшгүй энэ бурханлаг сургаал бурханы одоо мөн чанар гэж одоо бид нар доктор байгаа тэр мөн чанарын одоо яг эцсийн тэр үнэн ёс гэдэг тэр худал ёсноос шалгаатай тэр үнэн ёсны үг тэгээд бүр эцсийн одоо тэр оршихуй бидний одоо тэр жинхэнэ одоо гэрч гэж хэлдэг тэр газар орон байна чухам юу болох энэ талын ойлголтоо нэлээд тийм гүнзгий болгож авах хэрэгтэй гүнзгийгээр барахгүй бүр гүн гүнзгий болгож авах хэрэгтэй тэгээд гүнлэн сэтгэлээрээ төрийг одоо бусад ямар нэгэн тийм сэжиг ажиг байдаг бол тэр гүн гүн бодож байгаа энэ бүхний тухай бодож байгаа тэр бодол санаач тоош тотгшоо орох тусмал цэвэршээл цэвэршээл яваад байна. Жинхэнэ одоо энэ одоо анхны айлдсан төрөх байдлаараа гэж энэ Багуд Гита гэдэг номыг одоо тэр бохирдч болохгүй. Одоо энэ ведийн сургалтаар хэлж байгаа шигт борооны тусал мэд тэр туслын тэр ариун чанараа хатгалж байх тэр нандин зүйлс чинь бидний дотор байж идэг. Тэр нандин зүйлс рүү Петр ойрдох тусмаа тэр гүнл сэтгэл рүү ойрдох тусмаа бид нар одоо энэ өөрсдийн уншиж мэдсэн энэ мэдлэгээр олж авсан тэр мэдээллүүдийг бид нар өөртөө нотлон болох нь. Энийг одоо бичлэглэлээр дамжуулан дотоод ертөнцийнхөө гэж нэг илүүл тэн тэр гүнлэн сэтгэлийн тойл хэлбэнд нь ингэж ойлгож үзэхэд бүх асуултын хариулт бүх юм тодорхой болдог. Алган дээр тавьсан мэт ил болдог. Ийм одоо амьдралынхаа одоо энэ өдөр тутмын одоо хоолны төлөө явдаг одоо цагийн хүмүүс та нар минь монголчууд минь энэ тухай одоо үзэл санаанд амьдралынхаа 24 цаг нэг өдөрт одоо нэг өдөр 24 цагийнхаа ядаж нэг хоёр цагийг юм энэ тухай бодож энэ тухай уншиж судлаж өнгөрүүлээчээ гэж хүн ёсны үүднээс ингэж хүсч ингэж гоож яана. За ингээд дараагийн дугаараар дараа дараагийн энэ сайхан гайхамшигтай энэ бэлэг оюуны ном сурдруудаас та бүхэндээ бас ингэж жишээ болгон уншиж танилцуулна. За энэ өнөөдрийн дугаараар ведийн сургаал хүн төрлөختөнд анхлан айлдсан энэ шастрын талаар товчхон гин тайлбар танилцуулах өглөө өнөөдрийн дугаар ведийн сургаалаас иш татах ийм одоо нэвтрүүлэг болж өнгөрлөө. Ингээд өнөөдрийн мэдлэг нэвтрүүлэг өндөрлж байна. Дараагийн лавгаргийн мэдлэг дугаараар дахин уулзлаа. 4 баяртай.